За би асуулт асуухгүй зөвхөн өөрийнхөө нэг байсрыг илэрхийлээ. Хууль зүйн яамд ажиллаж байсан, цагдаа гэргийн газар цагдаад ажиллаж байсан, за хүний эрхийн үндэсний комисс ажиллаж байсан усуд бас нэлээд нь бол байгаа юм байна. Тэгм учраас та бүхэн хэрвээ комиссын гишүүнээс сонгогдвол өмнө ажиллаж байсан байгууллагын эрх ашгийг одоо хамгаалагч болоод бид хувирчээсэ гэж бол хүсэж байна энэ гүйлгэд. Хоёрт нь өмнө нь одоо бас боловсруулж байсан, гаргаж байсан хууль тогтоомжуудаа бас одоо бид хамгаалагч болоод одоо суучаасаа гэж одоо бол хүсэж байна. Хэд хэдэн одоо асуудлууд бол байна. Өмнөх одоо хүний эрхийн комиссын үйл ажиллагааг харж яхад бид олон нийтэд ерөөсөө ийм байгууллага байдаг гэдгийг бол нэг тийм танилц чадаагүй л үйл бол гэж боддог. Тийм учраас энэ байгууллагыг иргэдийн эрх ашгийг одоо хамгаалсан гол одоо байгууллагыг амд одоо бас байгууллага үйл ажиллагаа явуулдаг байгууллага болгосоо гэж хүсэж байна. Өөрчлөлт нь одоо сэргийлэх чиглэлээр хүний эрхийг нь ойлгох, таниулах одоо чиглэлээр асар их одоо ажлыг бас хийгээсэ гэж хүсэж байна та бүхнээс. Хоёр дахь асуудал нь энэ хүний эрхийг зөрчиж байгаа хууль тогтоомжуудыг өөрчлөх, боловсронгуй болгох, сайжруулах одоо чиглэлээр хууль тогтоох байгууллагуудтай маш сайн нягтарч хамтарч дэмжлэгийг нь одоо бас ажиллахыг бол та бүхнээс бас хичээнгүлэн хүсэж байна. Одоо хүний эрхийн үндэсний комиссын үйл ажиллагаа гаргахлаа зөвхөн өргөдлөсөн бол өргөдлөсөн асуудлаар асуудал танддаг. За хоёр дугаарт нь бол нийгэмд бий болсон үүссэн одоо нөхцөл байдлаа олгодуулаад тодорхой нэг одоо кейс дээр одоо бас нэг анхаарал одоо хандуулж одоо ажилладаг. Ийм л байдлаар ажиллагдаад бол байгаа юм. Энэ үндсэн хуулиар олгогдсон 18 үндсэн эрхийн нилээдгүй хэсэгт нь бол манай үндэсний комиссын анхаарлын гадна одоо явж ирсэн гэж бол би бол хэлэхдээ бол үүсэхгүй байх гэж бодож байна. Өн хүн өмчтэй байх орлоготой одоо байх эрхтэй. Энэ одоо үндсэн эрх бол үндсэндээ олон жил одоо зэрчигдэж явна. Хүний эрхийн комисс энэ төрөөс ганц шиг дуурдаг. Нийгмийн дунд орлогын тэгшүүс байдал маш их хүчтэй явагдаж байна. Дэлхийн банк үндэсний статистикийн газраас гаргасан судалгаагаар хүн амын чинь бараг 30% буюу 3-ны 1 нь 3 хүн тутмын 1 нь ядуу амьдарч байна. Энэтэй холбоотой манай үндэсний хүний эрхийн комиссаас ерөөсөө дуурдж байгаа юм ерөөсөө харагддаг. Хоёр дахь асуудал нь үндсэн хуулиар иргэд төрийн эрх барих онцгой эрхтэй, сонгох сонгогдох онцгой эрхтэй. Сүүлийн үеийн сонгуулийн ардчлалыг одоо бас үгүй хийх гэж шүүх хяналтын байгууллагуудын сонгох сонгогдох эрхэд нөлөөлдөг байд нэлен одоо газар авч байна. Саяхны жишээ хэд энэ орон нутгийн сонгуулийн үр дүнгаар гарсан эрдэм нөлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийн бүрэн эрхийг шүүхийн одоо захирамжаар төтгөлзүүлэх бүрэн эрхийг нь одоо баталгаажуулахгүй байхад асуудал маш их одоо гарч байна. Энэ сонгох сонгогдох одоо эрх нь ноцтой зөрчилдөж яхад манай үндэсний хүний эрхийн одоо комисс ерөөсө дугуурдаггүй одоо хоолоо гаргадаг. Дараагийн нэг асуудал үндэсний комиссын гишүүдийн анхаарлын төв зайлшгүй байхсан нэг асуудал энэ хэвлэн нийтлэх чөлөөт үг хэл хэрэгтэй. Гэхдээ нэг хүний эрх нөгөө хүний эрхээр бас хязгаарлагдах ёстой гэж би бол тэгж боддог. Хэвлэн нийтлэх үг хэл хэрэгтэйгээд бусдын нэр төрд гутаах, бусдын нэр хүндийг одоо унгах асуудал зүйлийн хэдэн жил үндсэндээ Монгол улс бол газар авсан хатгаас энд одоо хэн ч одоо анхаардаггүй. Ийм одоо бас онцгой асуудал бол манай хүний эрхийн шин одоо гишүүд хэрвээ томлогдвол онцгой одоо анхаарч ивэл ажиллаач. Энэ 18 эрх зөрчигдөж байна уу юу гэдэгт нь бүгдээрэнд нижил тэгш хандах одоо асуудал их жохол байна. Хүн бүр нийгмийн амьдралд ижил тэгш оролцох эрхтэй. Гэтэл шууд хэл манай хөгжим бэршилт эрх нийгмийн амьдралд ижил тэгш оролцож чадахгүй байна. Нийгмийн амьдралд одоо ижил тэгш оролцох эрх нь маш ихтэй хязгаарлагдаж байна. Энэ талаар манай үндэсний комисс ерсэн дуу хоолой гар. Зоог хэлчихлээ тийм ээ. Асуул. За. За эрхэм гүшүүн өнхөөгөө